үзэгчтэй лав гараг бүрийн 21 цаг 40 минутаас үзэгч та бүхэнд хүрдэг Би Монгол хайртай нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. За өнөөдөр надтай маш гайхамшигтай, сонирхолтой бяцхан оролцогчд одоо манай нэвтрүүлэгт анх удаагаа одоо оролцогч байна. Тэгээд зочдтойгоо үзэгч та бүдгийг танилцуулъя. Оролцогчдыгоо товчхон танилцуулъя. Манай хаан шулуун, хан ихээ, Тэвон руу, Сара Анна нар өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочин байгаамаа. Тэгэхээр бүдрээ хаан шулуунаас эхлэе, өөрийгөө танилцуулахгүй аль орноос ирсэн блэ, хэдвээр ингэж сурдаг блэ? Би Хятад улсаас ирсэн. Тэгээд энэ жил 10 настай 5 дугаар ингэж сурдаг. Тэгээ миний овог хам бүргэд. За, дараагийнхаа зочинтой танилцъя. Би 6 настай, намайг хан хээ гэдэг. Би Гёте сургуульд сурдаг. Би Гёте сургуулийн 1-р Б ангид сурдаг. За. Манай намайг нар мандах гэдэг. Би 6 настай, Гёте сургуулийн 1-р Б ангид сурдаг. Нар манд хаанаас ирсэн бэлээ? Солонгосоос. За, баярлалаа. Сарагийн үед. Намайг Сара гэдэг. Би 18 настай. Би Словакаас ирсэн. Намайг Анна гэдэг. Тэгээд би Монголд төрж өссөн. Тэгээд Гёте сургуулийн 10-р Б ангид сурдаг. Манай герман хүн байдаг. Манай ээж маань Монгол. Аннатай ярилцъя. Хөлөө цагаараа Анна ер нь юу хийдэг вэ? Одоо сургуулийнхаа гадуурх. Би биологийн олимпиад бэлдээд биологийн сонирхолтой. Тэгээд багш дээрээ биолог дээр явдаг. Тэгээд волейбол сонирхдаг. Тийм, волейбол тоглох дуртай. Сарагийн үед Монголд ер нь хизээ ирсэн бэ? Монголд ирээд монгол хэл сурах ер нь ямар хөө санагдчих вэ? Би сентэмбер ирсэн. Юусан сар? Энд байна. Одоо Монгол сурч байна. Монгол хэл сурах чамд хэцүү байна уу? Хэцүү. Цагаан толгоогоо бүр өхнээс нь үзчих гэсэн үү ер нь? Нэгдүгээр ангийн хүүхдүүд чи? Яа. Тэ. За. Тэвон руу. Саяхан одоо үсгэлийн баяраа хийсэн. Ямар үсэг сурсан? Монгол хэл сурах хэцүү байна уу? Ямар байна? Үсгэлийн баяраа хийсэн. Ямар үсэг болсон? Оо. Оо үсэг болсон уу? Чамд ер нь сургуульд орох ямар санагдаж байна? Гоё. Хан хээгийн үед одоо сургууль орох ямар байна? Ямар үсэг сурсан? Ямар үсэг болсон бэлээ үсгэлийн баяраараа? Ис үсэг. Ис үсэг ямар үгэнд ордог вэ? Сар гэхэд ордог. Үсгэлийн баяраараа уншсан шүлгээ манай үзэгчдэд уншиж өгөөч. Сар яагаад тавирлаж харагдав? Солон яагаад нөмөрж үзэгдэв? Хадуурын лгоо шиг, хараа цагийн жигэр шиг, хагас туу хэлбэртэй ис үсэг бий байна. За, баярлалаа. Тэвэрэн бас үсэг болсон тийм ээ. Аа үсэг. Аа үсэг ямар үгэнд ордог? Чи ер нь үсгэлийн баяраараа ямар шүлэг уншсан бэ? Аа үсэг үсгтэй шүлэг уншсан тийм ээ. Тий. За, шүлгээ манай үзэгчдэд уншаад үзүүлж. Дугарг хэлбэртэй, дундаа нүхтэй, цагираг дүрстэй, тэгийн тав шиг аа үсэг би байна. За, баярлалаа. За, хаан шүлэг ер нь хизээ Монгол ирсэн блэ? Би 5 настай дэрсэн. 5 настай дэрсэн. Одоо чи 1-р ангийн сагийн хотод сургууль сурсан уу? Ку 5 дугаар гэсэн. 5 дугаар ангиас энэ сургууль сурч байгаа тийм. Чамд энд олон найзууд байна уу? Ер нь Монгол хүүхдүүдтэй олон найзлсан уу? Ер нь хичнээн найзтай? 2-3 найзтай. Юу хийх дуртай? Сэгсэн бүхэл бүмбэг энэ төр тоглолт. Чамд ер нь Монголд байхын юу нэг гоё таалагддаг уу? Хичээл нь тэр энэ зэрийн нэг амтрал янз бүрийн орчин. Та хэд морь унц үзсэн үү? Чи морь унц үзсэн үү? Би морь унц чаддгүй, тэгтээ зүгээр морин тойр болох хэжсэн. За, ана Монгол байхын ер нь юу чамд их таалагддаг вэ? Монгол найзуудтай юу? Монголд байхад хүмүүс нь бас байгаль орчин таалагддаг. Тэгээ хүмүүс нь нийлдэг. Тэгээд олон найзтай. Чи зуны амралтаараа юу хийдэг вэ? Зуны амралтаараа лагер дээр хөдөө байдаг. Морь унах дуртай юу? Морь унах үзейг. Үзейг үү те. Цагаан сар одоо удахгүй болно шүү дээ. Цагаан сарыг ер нь яаж тэмдэглэдэг вэ? Цагаан сараар өвөө эмээгийн дэ цочлоод залгоод тий айлсдаг. Чи ер нь герман руу буцдаг уу? Герман руу нэг хэл одоо явж ирсэн. Тий.
Монголд байх, Германд байх хоёрын ялгаа ер нь чамд ямар санагддаг вэ? Германд нэг сайн амьдарч үзээгүй, яг нэг сар л байсан болохоор нэг сайн мэдхгүй байна. Гэхдээ Монголд байхад гоё л гэдэг. Сургууль эзэд төсгөлээ одоо? Одоо 10 дугаар анги, 12 дугаар анги төсөв. Сургуулаа төсөд Монголд сурах гэж бодож байна уу? Эсвэл одоо Герман руу ч эсвэл өөр орнолоо сурах гэж боддгоо? Гётед орж ирсэн зорилго маань болохоор Германд сурах зорилготой байсан. Тэгээд Германд сурах гэж бодож байгаа. Сарагийн хувьд Сара ер нь энд хэр удах уу? Монголд ирээд удаагүй байгаа чамд ингэ Монгол байхын сайхан нэр нь юу вэ? Би Монгол байх л дуртай. Тэгээд бас морон нь утсан. Тэгээд болсон. Энд хэр удах уу? Би 12 ангид дуусан. Тэгээд дараа нь би Америка магадгүй. За хаа их сургуулиас гадуур ямар дуулангаар хичээлдэг вэ? Чи өстө гоё Монгол утсан мцсэн юм гоё дээ л малгаамцсан байна. Би баримлын дугуйланд явдаг. Өөр чи дуу бүжиг шүлгээр хичээлдэг үү? Хичээлдэг. Бүжгээр үү? Шүлгээр. За. Удахгүй чамайг тэмцээнд оролцох гэгээд багш нь надад ярьж ирсэн. Ямар тэмцээнд оролцох гэж байна? Гимнастикт оролцож байгаа. Тэгээ Азийн аваргаанд оролцох гэж байгаа. За. Монголын ахын битбокс хамтран нэгдүгээр ингээд орсон бас ангийнхаа сайн сурлагтай хүмүүсийн нэг гэж багш надад хэлсэн. Тэгэхээр чи өөрийнхөө унших дуртай нэг хэсгээс манай үзэгчдэд уншаад өгүүлчихтэй хөө. За. Нүүдэл миний өвөө хөдөө мал мал өвөө нүүдэл их хийдэг хийлээ өвс ус ус нэ сайн мал их өсө. За баярлалаа. Ямар мундаг уншдаг юм бэ? Бусад сургуулиуд ч одоо үсгэлийн баяраа хийгээгүй байгаа. Тэгэхэд Гёте сургуулийнхан үсгэлийн баяраа хийцэн. Тэгээд хүүхдүүд найл хэдийн уншаад үдцсэн байгаа. Тэгэхээр манай охины хувьд ч гэсэн надад бас манай үзэгчдэд бас уншиж үзүүлнэ. Би унш сурснаа харуулмаар байна гэд хэлсэн. За ямар сэдв уншуулах вэ? Ямар сэдв уншмаар? Алаг унаг гэдэг сэдэв үү? За энийг барьчихъя. Алаг унаг. Энэ олон адуу алгаа хүрэх, аав нь адуугаа хураав. Алаг унагны их, алаг унаг ихийгээ хайлаа. Алаг унагны их, ирэв унаг ихийгээ хохов. Ваа.
чист амар хурдан уншдаг юм чи ямар мундгийн уншиж сурахад хэцүү байсан уу? Амархан байсан уу? Зөв чи сургууль орохоос өмнө үсэг аль хэдийн сурцсан байсан уу? Сурааг байсан уу? Сурааг анх хурдтай. Анх хурдтай сурсан. Зөв чи цэцэрлэгийн хаан сурсан бэлээ? Нугаа алим цэцэрлэг. Ман хаан ихэгийн түрүүн бас үзэгчд маань бүжгэлж үзүүллээ. Чи их авьяаслаг юм аа. Хаан ихэг энэ гоё хувцсыг хин хийж өгсөн. Ээж. Ээж нөөрэө ойсон уу те? За манай хүү бол одоо 5 дугаар анги тийм ээ. Та хэд цай багш ингээд та хэд жи 5 дугаар анги манай хоёр хүүхд 1-р ангич гэсэн бүгдэнд чинь яг монгол үжиг нэг заагаад өгсөн мэт бүгдээрээ нэг үжиг мэддэг. Тэгэхээр монгол одоо энэ хөгжим дуу бүжиг шүлэг сурхад сургууль чинь их анхаардаг. Чи ер нь монгол дуу шүлэг хэрэг заалгадгуу сургууль дээрээ. Зэрэмдээ баяр болоход заалгадаг. Ямар баяр хамгийн их туртай? Үсэглийн баяр юм. Жохон бахта үсэглийн баяр дуртайсан. Тэгээ одоо болохоор нөгөөний Монгол бахархал тэгээ нөгөө Хайлууны баяр дуртайсан. Чи юу нэг хичээлтэй хамгийн дуртай? Мат. Математик хичээлтэй. Танай ангич одоо Монгол хэлнээс гадна гадаад хэл үздэг үү? Үздэг. Үздэг. Чи хятад хэл чи хамт монгол хэлтэй хамт хятад хэл сурж байгаа юу? Үгүй, сурахгүй байгаа юм. Бэж ирээ залгасан. Аа. Чи одоо ингээд 10 дугаар анги ангийнхантайгаа ингээд байхад монгол хүүхдүүд ер нь хамтаа хэр их найрсаг харцдгийн ямар хичээл дуртай юм? Аа, манай анги болохоор энэ жил шинээр байгуулагдсан. Аа, энэ жил ирсэн хүүхдүүд эдэг. Тэгээ одоо 9 хүүхдтэй. Тэгээд цөөхөлхний болохоор яг гэр бүл шиг ойр татна эдэг. Ямар үйлрэл дуртай Монгол байхад? Зуны үйлрэл дуртай. Тий. Сургуул амраад тэгээд дулаахан хөдөө аялдаг болохоор дуртай. Чи ер нь хаагур хаагур аялж байсан бай. Сэлэнг ар ханга ер нь хотоос жоохон гадуур л ойрхон аялж байсан. Чиний үеийн хүүхдүүд ч одоо айгүй хөгжим сонирхдээ шүү дээ ер нь. Дуу сонирх нь хөгжим сонирх. Чи ер нь хөгжим тэр сонирхолтой Монгол хамтлаг дуучид сонсдгоо ямар хөгжим сонсдгоо? Монгол хамтлаг дуучид хэм бол нэг сонсдоггүй. Тий, тэгээд хөгжимд бол сонирхолтой, дуулах дуртай. Тий. Яг дуртай дуучин гэх юм бол яг одоо санаад байхгүй. Чиний хамгийн анх сурч байсан ч юм уу? Одоо ингээ зүгээр байхдаа аялдаг Монгол дуу бие юу ер нь? Байхгүй хаа. Монгол дуу ер нь сонсдгоо юу те? Сонсдгоо. За. Сарагийн хувьд Монгол дуу сонсож үзсэн үү? Ямар дуу сонирхдаг вэ? Би авто машинтай явсан. Тэгэхэд автандаа Монгол дуу сонсож байна. Сара Монгол дуу сурж амжсан уу? Үгүй. Сурж амжаагүй. Чамаг одоо ингэж Монголд ирээд сурахаар ангичийн хүүхдүүд яаж хүлээж авч байна? Сайн байна. Тэгэхэд бас бит заримдаа англиар ярьж байна би олохгүй. Бас Анна Катринтэй хамт Германд ягч байна. Сара аялаар явсан билүү? Ер нь Монголын энэ тнийгээр явсан. Хаагур явсан бай. Би нэр мартсан. Нэр нь мартсан. За. Анна ер нь ямар хичээл илүү сонирхолтой бай? Биологи хичээлтэй сонирхолтой. Яагаад сонирхолтой? Аа, би ирээдүйд эмч болох мөрөдөлтэй. Тэгээд тэрний хаан төлөө биологитой дуртай. Биологи олимпиадад бэлдэж байгаа гэд түрүү ярьжсэн. Ер нь олимпиадад анхудаа орох гэж байна уу? Биологи олимпиад хэзээ болох вэ? Өмнө жил дүүргийн олимпиадаас хүрэл медаль аваад улсын олимпиад хүртэл явжсэн. Улсын олимпиадад орж ирсэн. Тий. Ер нь чамтай ингээд хамт олимпиадад ордог хүүхдүүд хэр хүчтэй өрсөлдөдг юм? Одоо энэ жилийн олимпиад чинь хэзээ болох вэ? Энэ жил Гёте сургуульд шинээр орж ирж байгаа болохоор шинэ хүүхдүүдтэй сонгондоо явж байгаа. Тэгээд манай сонгоны хүүхдүүд наттай тэнцвэц өрсөлдөх үец тийм хүүхдүүд байна. Олимпиадад та ер нь хідэн цагаар бэлддэг юм. Та хід ер нь яаж бэлддэг юм? Аа, манайхаа олимпиадад өдөр болгон 1-5 дахь өдөр болгон амралтаараа бэлдэж байгаа. Тэгээд өглөө 10-аас 4 хүртэл бэлддэг. Эрдэн тойогш төр бэлддэг. Дүүргийн олимпиадад ингээд эхний байранд орсон хүүхд нь улсын байр улсын одоо олимпиадад ордог юм уу? Эсвэл эхний 3 байранд орсон ч гэдэг юм яа мэдэхгүй. Эхний 10 нь нийслэлтэд ороод нийслэлээсээ
гарсан нь стандарт. Улсын олимпиадад өнгөрсөн жил ороход ямар санагдчихэж байсан? Улсын олимпиад дүрэг тэгээд нийслэлтэй харьцуулах юм бол илүү хэцүү. Тэгээд өрсөлдөөнтэй байсан. Ер нь хичнээн хүүхдүүд оролцдог юм улсын олимпиадад. Улсын олимпиад нийт 100 гаруй хүртэл оролцсон. Тэгээд чи нодлын ер нь ямар амжилт гаргасан юм улсын олимпиадад бол? Улсын олимпиадад 16 дугаар байранд орсон. Хүмүүсээ надад урам хайрал, хүсэл зориг бадраа, халан дулаан, үгээ хайрал, анх хүлд орж байгаа алтрэ бицхэн хүүд алхаараа алхаарэ гэж дэм хайрал, эрдмийн үсэх хэлхэж суугаа сургуулийн жаахан өхөд эрдэмтэй хүн болно хичээ гэж дэм урам хайрал, анхны цалингаа аваад баярлаж яваа хүнгүнд аавын хүү эр хүн болжээ гэж урам дэм хайрал. Хүмүүсээ надад урам хайрал, хүсэл зориг бадраа, халан дулаан сэтгэлээ хайрал. Чэр мүчрөө өрхөн шаргал навча сүмдлээ, үр мүрөө дагаан иш дэшээ гүйлдээ, алтан алтан навчас алхан дэлмээ дулаацлаа, дулаацаж яваа танар мээ дураараа сайхан тоглолтоо. Хаа их сонин шүү, гадуурыг тэндэг шүү, гэмэн жаахан байлаа шүү, гитсэнийн зүдэг шүү. Дэгээш хамартай даа, дэндүү ондгоор нүцтэй дээ, байцааны алшигчэгтэй дээ, байхлын могошиг сүлтэй дээ. За мана, хан ихээ чинь шүлэг үншин, бүгдээрээ авьяаслаг юм аа та гуру нэр, та нар бүгдээрээ мундаг юм аа. За үзэгч та бүхэнд MNC телевизийн Бие Монгол хайртай нэвтрүүлгийн шинэ дугаар хүрлээ. За энэ удаагийн дугаарт нь Гёте сургуулийн Монгол хэл, Монгол соёлыг судалж байгаа гадаадын одоо гадаадаас ирж одоо Монголд суралцж байгаа хөөрхөн авьяаслаг хүмүүстээ би та бүхтийг уулзууллаа. Эргэл хав гарагт шинэ дугаараар эргэж уулзлаа. Түр баяртай.